Энэ засгийн газрын цаг, засгийн газар ерөнхий сайдын мэдээлэл дээр саналтай байгаа маа. Одоо энэ 7 хоногт ардсан намын зөвлөл ерөнхий сайд шаардлага хөрвүүлсэн байна лээ. За мөн аюулгүй байдал гадаадын байнгын хороон дээр санал гараад гишүүд дэмжиж энэ 800 хятадын иргэн одоо Монгол улсад кибер халдлага хийх энэ цахим гэмт хэрэг үүсгэсэн тухай энэ асуудлыг хэлцсэн л дээ. Тэгээ хаалтаа хэлсэн. Ер нь бол үсгэд бол тэнэх тийм хаалтаа ярих юм байхгүй юм билээ. Энэ одоо өдөөс хойш энэ асуулыг нэг яаж нэг тийш нь болох хэрэгтэй. Өнөө юу болцсон, юу болоод өнгөрсөн. Энийг бол засгийн газар одоо энэ хор тавдраа ярьчихад араас нь энэ талаар мэдээлэх хэрэгтэй. Ер нь ямаа нэмэ халуун дээр нь гэгчээр ингээд энэ асуудлуудаа ер нь яриа шийдчих ойлгомжтой болоод парламенттай нэг хариугаа өгөх хэрэгтэй ш. Энэ бол тоглоом биш байхгүй юу? Чи мянгаараа ингэж орж ирээд гадны иргэд Монгол улсад одоо нэг орчин цагч буу байрхаа болцсон шүү дээ. Гар утас компьютер бариад одоо туслалтад хандлах хийж байгаа. Тэр энэ асуудлыг өнөөдөр ямар нэгэн байдлаар үнэхээр одоо Монголын төр юу гэж үзэж байгаа? Яг юу болсон юм? Үнэхээр гим тэрэг үйлдэлсэн хүмүүсийг суллаа тавиа явуулч уу? Эсвэл үнэхээр гим зэмгүй хүмүүсийг одоо визний журам төрчлөөгээд суллаа тавиа явуулч уу? Энэ миний тодорхой болгомоор байна шүү дээ. Үнэхээр Монгол улсын тусгай тогтнолд халдгсан бол тэ одоо тавиа явуулчих нь яаж вэ? Одоо солонгос шиг манай иргэн цэцгийн дарга дээр одоо ямар хатуу хандчих тийм биз? Үнэхээр асуудлаа шийдэж л явуулна гэж шалгаж байгаа биз? Одоо Монголын төр болтлол гадныхныг маш энэрэнгүй хандаад ингээд илээд гаргаа явуулчихдаг. Одоо ингээд тэр чинь араас нь юу одоо тэр гимтэргээ тогтоох уугүй юу? Одоо 7 сарын 1-ээр олон мянган монгол залуучуудаа шударга шаардлаа гэж дорн шоронгийн бий болгоод бүгдийг нь хорчтдаг юм байлээ шүү дээ. Өчнөө сараал тамсан шүү дээ. А гадаадын иргэдийг болохоор нэг л тийм энэрэнгүй хайрладаг усууд бидний тэгэл гадаад тайлж гинүү. Гинт хэрэгсэн бол тэгэл хариуцлага хүлээлгдэг шүү. Тэгэхээр энэ талаар засгийн газар мэдээлэл өгөө. Ингэжж өнөөдөр Монголын ард түмэн энэ асуудлаар нэг бас нэг ойлголт авмаар байна. Тэгжиж өнөөдөр Монголын их хурлч гэсэн энэ талаар бүрэн ойлголт авч иж итгэл үнэмшлтэйгээр ийм болжээ гэдгийг нэг тийш нь болгож өг хэрэгтэй. Тэгээ ардсан намын тэр гаргасан шаардлагыг би дэмжиж гин. Түүнийг одоо яаралтай тодорхой олгож өг. А Батман м